Шаглаад Монголынхоо нийт багш нартаа Монголын багш нарын баярын мэндийг өргөн дэвшүүлье. За гишүүдийн маань санал гарч байна. Багш эмчнэрийн цалингийн асуудлыг нэмэгдүүлэх асуудал. Үнэхээр 2017 оны төсвийн тодтгол дээр боломжгүй гэж ингэж өгсөн сангийн сайдын тайлбар мэдээлэл сонсч байна л да. А чуулганы ихэнд одоо шинээр бүртгэж байгаа засгийн газар 18 оны төсвийн төслийн өргөн барьсан энэ мэдээллийг эргэн татаж бас одоо өөрийнхөө одоо санал бодол мэдээллүүдийг нэгтгэж ээж төсвөө эргэн оруулах ийм тогтоолыг бид батллаа. Тийм болохоор энэ тогтоол дээр багш нар эмчнэрийн цалинг ятхад 30% гээд хүсэж байгаа тэр биш ч гэсэн зохи хэмжээгээр нэмэгдүүлэх ийм саналыг бас уламжилж байна. Ингээд асуултаа асууя. Төсвийн тодтголыг хилэлцүүлэх шаардлага нөхцөл одоо бараг нэг их орчим 80 төгрөгний асуудал үүсэж байна л да. Би энийг бас хүндэтгэж өнгөрсөн хугацаанд ажилласан сангийн яам за өнгөрсөн хугацаанд бас Монгол улсын хэмжээнд татвар төлж байгаа нийт ач холбогдлын байгууллагынхандаа талархал илэрхийлье. Эдийн засгийн өсөлт 5.3% хүрсэн нөхцөл байдал хамгийн гол нь нүүрсний экспорт нэмэгдэж, ашигт малтмалын үн харьцангуй өндөр түвшинд хүрч, уул уурхайн салбар одоо ач холбогдлын байгууллага түүнийг тагсан эдийн засгийн босад салбарт өсөлт бий болсон ийм одоо практик шаардлага нөхцөлийг тулгуурлаад 2017 оны төсвийг бид өнгөрсөн хугацаанд батлсан. Батлахтаа өнгөрсөн засгийн газрын алдаатай бодлого шийдвэрийн нөхцөл байдал тулгуурлаад төсвийн орлогын нөхцөл байдал хумигдмал ийм үед орон нутгийнхаа төсвийн орлогын бааз цорыг нэмэгдүүлэх биш танаад энэ орлогынхаа их өсвэрийг улсын хэмжээнд татаж төвлөрүүлээд Монгол улсын нэгдсэн төсвийнхөө орлогын хэмжээнд бид бас энэ асуудлыг ярьсан байгаа. Тухайлбал дотоодын нэмэгдсэн үр дүнгийн албан татварын 10 тухайн одоо үйл ажиллагаа явуулж байгаа, ашиглалт явуулж байгаа, олборлолт явуулж байгаа тэр одоо нутаг дэвсгэр дээр нь буцаж одоо орон нутгийн хөгжлийн сан хэлбэрээр хуваарлагддаг байсан энэ асуудлууд бүгдээрээ зогссон. Тэгэхээр одоогийн төсвийн тодтгын материалтай үзэхэд бол энэ асуудлыг тэгээд бас 8-9 үндсэн шаардлага нөхцөл тавьж байна. Тэгээд энэ дээр энэ асуудал маань алга байна. Тэгэхээр ер нь бас энэ төсвийн тодтгыг хилцэж байхад энэ гол энэ асуудалтай энэ аймагуудад нь тухайн нутаг дэвсгэрд нь ятхад нэг 5% нэмэгдүүлээд өгөх ийм боломж нөхцөлүүдийг бүрдүүлэх тийм одоо шаардлага нөхцөл байгаагүй юу гэж асууж байна. Ер нь хөдөө орон нутагт би дайлангуяа Өмнөгүй аймаг тойрог дээр очиж ажиллахад яг энэ уул уурхай эрхэлж байгаа сум аймгийн ард иргэдийн энэ одоо бухимдал асуудал тэмцэл бол яг энэ дээр гарч ирж байна. Тухайн орон нутагт төвлөрч очиж байгаа хөрөнгөөр байгаль орчны нөхөн сэргээх гих мэтлэнгээр яг одоо уул уурхайн олборлолттой холбоотой эвдэн сүйтгэж байгаа энэ зүйлүүдийг нөхөн сэргээх энэ одоо журам байсан юм а. Тэгэхээр энэ журам маань тодорхой хэмжээгээр үйл ажиллагаа нь явагдахгүй байгаад би бас харамсаж байгаа. Ард иргэдийн маань үг сэтгэл энэ дээр явж байгаа. Тэгэхээр 18 оны төсөв дээр энэ дээр бас нэлээд анхаарч чадлаа гэсэн саналыг бас уламжлая. Хоёр дахь асуудал орон нутгийн төсвийн бие даах чанар бас ховор байна. Тухайлбал багийн засаг дарга нар нэгэн одоо шатхууны зардал ихэд нэг сард 20 литр байна. Үүнийг нэмэгдүүлсэн үү сайн төсвийн тодтгол дээр. 3 дугаард нь ипотекийн энэ одоо санхүүжилтийн их үсрийг нэмэгдүүлж байгаа юу? Улаанбаатар хотод ипотекийн зээлээр орон сууц авах гэж байгаа маш олон залуу гэр бүлүүд их үсрэгүүгээр зогсож байгаа энэ асуудлууд байна. Тэгэхээр ийм одоо зүйлүүдээр гурван асуултуудыг авъя. 18 оны төсөв дээр энэ асуудлуудыг бас тусгаж оруулж ирэхийг хүсэж байна. Баярлалаа. За, шоужилсан сайд. За, амар зай гүшүүн дээлхэн санал хэллээ. Таны саналыг дараагийн насгийн газар 18 оны төсөв боловсруулахдаа харуулж үзэх баха. За, ипотекийн зээлийн санхүүжилтийг 2017 оны төсвийн тодтголоор нэмэгдүүлж чадаагүй. Орон зай хязгаар багтаагүй. За, болсноо. Тэр нэг оноо байгаль ашиглахны төлөв мөлөөр гэдгийг чинь яг 18 онд анхаараа гэж байгаа юм уу? За. Энэ Эрдэнэт гүшүүн төрөн хүмүүсүүдэд хөнгөлдрийн сайдаас асуулт асуусан тэр хариулээ. 81 дугаар микрофон.